За, эрхэм хүндэт үзэгчдээ, та бүхэндээ бүгд найрамдах Солонгос улсын Үйжэнбү хотод болсон бөхийн барилдааны хүргье. За, жил болгон сайхан баяр наадам маань Солонгос улсад амьдарч суугаа монголчууддаа зориулж баяр наадам хийдэг байгаа. Энэ жил Үйжэнбү хотод манай залуучууд маань очиж барилцсан байгаа. Баярсайхан маань мушглаа, мушгихад нь тогтоод үлдлээ. Итлээ, итэхэд нь хөлөө мултлаад тахимдлаад авлаа. За, тойроод гар ард нь гарлаа. Мушиглаа. Түлхлээ. Дэвхэцэж байна да жинхэнэ. За, аргаа зандан модоор оруулчихсан юм шиг үедээ Солонгост барилдаж байгаа залуучуудын дунд Нойтон баяраа гэж ядарсан. Ямар ч бөхтэй таарсан, унасан ч давсан ч дараагийн бүхний давбал хоёрын даваанд гараад үнэхээр юу ч болдог. Хүнийг өстө тамирын шавхтал барилддаг. Уран орц барилдаантай. За, мушгууллаа. Шидэж байна. Тойроод тахимдлаа. За, мушиглаа, давлаа. Энэхүү хараатай барилдлаа даа. Инээд алт сайхан залуу юм аа нэр. Нойтон баяраа гэж бас алдаршсан залуу даа. За, тахимдаа төөгөөд түрээ хөлөө давлаа. За, манай философ Чингис маань гарч ирсэн байна. Асал би хаа гэж бас сайхан дүрсэн залуу байна шүү. Эрдэм мэдлэг боловсрол хагасан. За, мордлоо, мордоход нь итээд унагачихлаа гэж. Энэхүү хүний мэнхийг хариу мэнхийхтэй үнэхээр сайн залуу шүү. За, энэ дээр ямар мэнхийх нь, за, энэ гар их сул явж байна да. Сүхбат аваргын Сумын Озер аварга дээр хийсэн гар ачааг л хийчих вий дээ. Ээ, тэр хийчих вий дээ гэсэн чинь хийчихлээ шүү дээ. За, амархүү начны гар дунгуйг хийгээд л амлсан мөхөө унагаачих шиг боллоо. Захин инээд алдсан сайхан залуучууд юм аа нэрээ. За, дөрвөн даваа нь гараад ирсэн байна. За, мушиглаа, тойроод ард нь гарлаа. За, одоо ард нь гарсан хүн чинь тэгээд одоо 50 л хүлээж зэл үздэг юм шүү дээ. За, мордлоо, зүүн хөлөн дээр нь мордлоо, дутлаа. Асал сайхан биетэй залуу юм аа нэрээ. За, баруун хөлөн дээр нь мордоод мэнхийгүү зээлээ дээ. За, ёстой өнөөдөр ч хөнгөтэй харагдах байх юм дээ. Тэгээ өгзөгний оцой тэр чэжи түйл тэр номорсон тэр нурууны ноглон моглон яагаад тэр гараа дивээ шаваа тэр алсыг харж байгаа. Өнөөдөр ч нэлээн өндөр барилдан да манай Философ Чингис маань. За, амлсан бөхөөр шууд зоримгийн хамаа давлаа, өргөө цацлаа. Давлаа. Үнэхээр сайхан ирмэгийн зоригтой барилдаг сайхан залуу юм аа. Дээгүүр хараад. За, Эрдэнэ маань мордлоо. Мордоход нь үүн итлээд уналаа. За, яах вэ ингээд унаж давдаг л орчлон юм чинь тэгээд сайхан тахимаа өгөөд дараа жилийн наадам бэлтгэлээ сайн хийж байгаад оролцсон зү. Дараа жилийн наадам даанч хол байна да. Өнөөдрийн маань бидний бичлэгтэй хамтран ажилласан One Story хамт олон байлаа. Тэгээ та бүхэн маань манай пэйж хуудсыг дагаад илүү их сонирхолтой Солонгос улсад болж байгаа үйл ажиллагаа болон гоё сонирхолтой бичлэгүүдээр уулзъя. Тэгээд та бүхэндээ наадмаа сайхан тэмдэглээрэй гэж хүсэн ерөөе.